видео бичлэгийг бол эхлээд үзэж таарна. А тэгээ видео бичлэгээ үзчихэнгүүт окей, шилжмэл гэхэд ингэж хийд юм байна. Ийм ийм одоо хэлбэр төрлүүд байд юм байна. За ийм ийм нэршилгээ байд юм байна гэдгээр бодол хэдүүл ямарсан видеон дээрээс ерөнхийд нь харчаад тэгээ үнцэн текст рүү орно. Окей. За тэгэхээр бол шилжмэл хийхин тулд яг юу юу хэрэгэлдэх вэ? За энэ дэс хэдүүд ерөнхийд нь хараад бич хөгнүүдээ бичиж аваад тэгээд ингэж явъя заа. My raw material and learn how to spin it into thread. And yes, and don't want to. That's. Now we collect raw material. How to spin it to. So I'm going to show you the hint of the actual thing being declaring this hard next. Thread. The next step is to turn these threads into an actual textile. The first method I'll be using is weaving. За мэдээж эхлээд бол эндээс ингээд мэдээж байгалийн гаралтай материалуудаа бол ингээд аваад дараа нь бол яах вэ? The next step is to turn these threads. Ямар ч юм одоо уцус хийж өгөх нь тийм үү? А тэгчээд to an actual textile. The first method I'll Тэгчээд одоо үндсэндээ бол одоо нэг бүс даавгаан бол гаргаж өгнө гэнэ. За тэгээ first method эхний одоо арга нь бол weaving буюу одоо тийм шилжмэл хийх. Weaving is a method of interlocking vertical and horizontal threads. За тэгэхээр weaving гэдэг нь болохоор ерөөсөө ингэ гэсэн үг. За босоо болон хэвтэ босоо. За энэ vertical гэдэг чинь босоо. За энийг үчи авчихна. Horizontal буюу хэвтэ. За ийм хоёр утсыг хооронд нь interlocking буюу ингэ шүлжиж өгч байгаа. Тэ? За энийг бол одоо ийм процессыг бол weaving буюу одоо нэхмэл шүлжмэл гэж нэрлэдэг байгаамаа гэж. The warp and the weft. За тэгэхээр за энэ хоёр үгийг бас сайн бичээрэй. Босоо нь болохоор юу гэж байна? Warp. Warp. Аха, warp. Хэвтэн нь бол хөндлөн буюу weft. Ерөөсөө шүлжмэлийг бол ийм хоёр одоо зүйлээр хийнэ гэсэн үг. Warp, weft. А гэхдээ жишээ энэ ангид байгаа байхгүй. Одоо болохоор энэ нэгийг дараа нэгийг дараа нэгийг дараа явуучаа. Зарим нь болохоор хоёрын доогуурроод нэгийн дээгүүр гараад хоёрын доогуурроод нэгийн дээгүүр гараад гэсэн нэг иймэрхүү бас зарчмаар явуулдаг. Тэр зарчмууд дээрээ олвол эдгээр бол өөр өөр нэршилгээ болж өгдөг. Жишээлбэл сарж нэхээс, ёрог нэхээс энэ төр гээд тэгээд даава материалынхаа нэхээсийг бол тэгэж нэрлдэг байхгүй. А тэгэхээр бол тэрнийг бол одоо тэр шилжмэлийн технологи гэдэг хичээлээр бол та нар илүү сайн ойлгоно. За ямар ч байсан одоо бодлоо хэдүүдээ нэг хараад авчихъя. Warp гэдэг нь юу байлаа? Босоо нь үсэн тий. Weft нь болохоор хэвтэн шүү. Damaged piece of the cloth. За За тэнгууд яг уу энд бол хэлж өгчтэй. Манай эртний өмнөх бараг 7000 жилийн тэртегээс болвол нэхмэл бол одоо шүлжмэл бол хэрэглэгдэж байсан юм аа. За тэгэхээр энэ дээр гарч иж байгаа энэ одоо технологи бол одоо үндсэндээ шүлжмэлийн үндсэн одоо гар шүлжмэлийн одоо хийж байгаа үндсэн даава нэхэлт гэдэг юм уу? Даава шүлжилт гэдэг юм уу? Тэрний үндсэн одоо технологи арга барилна. Тэг энийг бол одоо лүүм гэж нэрлэнэ. Шүүм буюу одоо нэхмэлийн машин гэж одоо шүлжмэлийн машин гэж ойлгоно аа энийг. За энэ дээр бол машин сайд байгаа байхгүй. Энэ бол нэг ийм одоо фрейм хийгээд одоо хэрглэж явах шинэ. Widespread around 1400 BC. Weaving was originally the man's job, while women traditionally did the spinning. За тэгэхээр бол одоо яг үнэ хэрэгтэй weaving буюу spinning буюу одоо нөгөө нэг уцаа эрэх Асуудал нь бол эмэгтэйчүүдийн ажил байдаг гэсэн бол даавуу нэхэх ажил нь бол эрчүүдийн ажил байсан гэж. Тэ? За ийм байсан. За тэгэхээр уцаа эрэхтэй бол одоо энэ одоо ингээд энэнгүүр спиннинг хийж ингээд эрд юм байна л да. Тэгэхээр үндсэн ер нь бол загвар юуны хувцс загвар урлаллын одоо үндсэн гурван техник бол байсан байгаа хгүй дээр үед. Тэр нь болохоор нэг нь одоо энэ spinning буюу уцаа эрэх, хоёрт нь weaving буюу
давуугаа нэхэх, за гуравт нь сөвн буюу ойх гэсэн нэг ийм л үндсэн гурван техник бол байсан байгаа тоххой үеийн үед. За тэрнээс бол одоо энэ спиннинг нь бол эмэгтэйчүүд нь хийдэг байж техник үед. За харин бол тэр давуу нэхэх нь бол эрчүүд хийдэг байсан гэж бол одоо тайлбарлаж байна да. However, after the Industrial Revolution, the job was primarily performed by women. So I met with... За тэгээ мэдээж юу гэдэг 1740 он буюу одоо юу гэдэг сүүлдээ бол одоо энэ нь өөрчлөгдөд хувьсаад бол эмэгтэйчүүд бол бас айгүй их одоо даавууг бол одоо юм шүлжмэд шүлжиж одоо хийдэг бас юм аа гэж. Judy, an expert weaver. Weaving is fun and I enjoy it. But weaving takes more concentration, particularly if you're doing any kind of a pattern. За жишээлбэл ингэж штэ шүлжмэл хийнэ гэдэг бол нэгтлээсээ энэ бол айгүй тийм хөвгөлтэй ажил, а нөгөө талаасаа бол маш тийм анхаарал хандуулах шаардлагатай ийм ажил байгаа маа. Ялангуяа чи энэ одоо даваа материал дээр бол тийм ямар нэгэн хээ угаалж гаргах гэж байгаа бол бүр илүү одоо юу гэдэг анхаарал төвлөрүүлэх шаардлагатай гэж. First, we set up the warp, the vertical strands of the weave. За эхлээд warp гэдэг чинь босоо нөлөө өндлөн нөлөө босоо нь тийм. За эхлээд бол юу гэдэг юм гисэн чинь одоо босоо утсаа бол ингээд тэр нэхвлийнхаа машинд бол ороож өгөх юм л тийм. Okay, this is what's called a direct warp. What we will do is we will take the yarn, you're going to put the hook through the slot, grab the fiber, and walk it back. За ингээд одоо тэрлүү оруулаад одоо нэг юм огцоос гэмээр цаанаас нь гонгдож авчираад нөгөө талд нь ингээд уйчиж байгаа ч. This part ended up being really time consuming. За яг энэ одоо ингээд одоо огцоолдож энэ эхэлдэг бол байтал маш их одоо тийм цаг зарсан ажил болдгоо гэж тийм. Half of the warping process. За энэ бол одоо яг нөгөө нэг ер нь л яг одоо тал ажил нь болж өгч байгаа маа гэж. Одоо энэ чинь нөгөө дүүргэх буюу фил буюу нөгөө хөндлөн нэхээсээ оруулж ирэх гэдэг таахгүй. Энэ чинь зөвхөн одоо босоо нүчрээс бол дүнгийн ажлын тал нь ингэж явж байна гэсэн. Once they were laid out, we wrap them up in the loom. Okay. Now, that's done. Your next step is to tie on. What you're going to do is you're going to start from the on the edge over here and you're going to cut some threads so that you have enough left to tie onto this row and you're going to work from the center out so that you keep an even tension on all sides as you work. Okay. Happy tying. За мэдээж одоо ингээд бол уяагаан тастаа тэнцэнэ авчруулал хохтоод бол ингээд тогтоож өгөх юм байна л да. Тэр голд нь бас нэг юм тогтооч гэдэг юм байна. The next step was the actual weaving. За одоо бол яг жинхэнэ одоо нэхмлийн ажил маань одоо гарч ирнэ гэж шүлжмлийн ажил маань. The simple loom I was using allows a quick switch. За тэр loom гэдэг юм байна энэ шүү. Энэ. За тэгэхээр энэ loom гэж бол ингэж бичих нь байна. Одоо энэ нэхмлийн шилжүүлэн машиныг бол хэлээд байна. For the up and down positions, creating a simple weave pattern. So, this beats down, and it goes back up into the up position. За энэ бол сая одоо үндсэндээ тэр нэг юм огцолцоо ямаара татаж энэ уцнуудаа л аминда нэг нь жигд болгож л өгч байгаа юм шиг байна да. I spent many hours over the next week finishing the weave. Once I got past the warping stage, I found that I actually enjoyed weaving. Аа, энэ нэг самшиг юм байгаа даа шүү дээ. Тэгэхээр тэр дээгүүр нөгөө нэг одоо яг саяны тэр хөндлөн утсаа одоо ингэж нэхэж өгчөөд хийж өгөөд доош нь аваад чинь ингэж чангалж өгөөд байгаа юм биш үү тээ. Одоо тэр нөгөө үнцэн энэ чинь ингэжээс энэ чинь даава болоод байна шүү дээ. Тэрнээс бол эхлээд утас байсан. Утсаа бол ингэж шүлжүүлийн машинд хийгээд дундуур нь ингээд шүлжиж ирээд татаж чангалаад одоо эн чи яг жинхэнэ нөгөө даваа материал чи ингээд бий болж байна гэж. Once I mastered weaving my hemp on the simple loom, Judy moved me on to the more complex floor loom to weave my cotton. Step 3, 3 and 4.
За энэ одоо юу болчих вэ? 3 болон 4 утх нь тэгэхээр энэ бас нэг дор нь гисгэж мисгэд дээш доош нь оруулж өгөөд идэм байна л да. And that's what gives you your pattern. А энэ гүрээ бол л нөгөө хээгийн тааруулж өгч байгаа юм байна. Саяны нэг гисгсэн юм дэр. Одоо энэ нэг цинкэр хэмээ орж ирээд байгаач. Ингэж л одоо нэг хээ оруулж ирэх юм байна да. I use a four-step tool pattern, which required me to step on four different paddles in a row to create a pattern compared to the simple up and down pattern I originally used on the hemp. Yet again, setting up the warp was really difficult, but once set, I could weave really quickly and had it done in a mere 12 hours. With my weave complete, the last step was to cut the finished textile from the loom. Knitting is another method of turning thread into fabric. Үндсэндээ weaving гэдэг нь бол одоо саяны одоо тэр loom дээр одоо юу гэдэг нь шилжүүлэх машин дээр ингэж хийдэг байсан бол одоо бас давааны дараа нь хийх бас өөр нэгэн арга нь бол нийт нь буюу одоо юу гэдэг нь энэ одоо нэхмэл гэж л одоо хэлүүлж орчлон да. За нэг юм бас нэг арга байна гэж. За энийг бол баг дөрөвгийн хичээл дээр хэлүүлээ үзсэн санаад байна. Instead of a large loom, knitting is done with a pair of needles by looping and knotting the thread onto itself. За нийтлгээ дараад ихээр яаж нэг хогцоо үүсгэж оруулж ирээд байгаа ч loop нэг thread onto itself in fact гэдэг. За ингээд нэг хогцоо үүсгээд дараагийн хогцоо ингэж оруулж ирж байгаа. Энийг олоод үндсэндээ одоо нэхмэлээ гэж бодож хэлж байна. In fact, the word knitting is derived from the word knot. While requiring simpler equipment than weaving, knitting isn't believed to have been invented until the 11th century. So weaving knitting isn't believed to have been invented. За яг үнэ хэрэгтээ бол үндсэндээ 11-р зуун хүртэл бол одоо саяны нөгөө нэхмлийн одоо энэ технологи нь бол одоо юу гэдгийг орж ирээгүй нэгдэгөө байсан гэж үздэг юм байна л та. Жишээлбэл манай эртний өмнөх одоо 7000 оноос бол ихсүүлээд weaving технологи бол байгаад исэн байгаа хэвгүй одоо даав хийх материал одоо ийм технологи. Тэгээс үүдтэй бол манай эртний 1000 онд буюу одоо 11-р зууны үеэс л нэхмэл юу шүлжмлийн нэхмлийн энэ нь шүлжмэл шүү дээ хойлцох тахад байна. Одоо бол нэхмлийнх нь одоо технологи бол одоо 11-р зууны үеэс эхэлж одоо орсон гэж үз тийм байна л та. Хэрэглэж эхэлсэн гэж энэ арга техник гэн. To learn how, I found a local knitting group to teach me how to knit. За одоо эндээс бол хэрхэн нэхэх вэ гэдэг талаар бол одоо ингэ бас харуулж байна. There's some sort of drive. There's a drive that was used to teach children. Yeah. Roundabout back? Roundabout back. Tango Taro doesn't get it. Something about a rabbit or a fox. And off jumps Jack. It's into the camera, around the back, out through the window, and off jumps Jack. We were close. Where did the foxes and rabbits come from? So. Casting on is how you begin the knitting project, and then knitting is what you're doing now, which creates the nice stretchy stitches that make the body of the project. And then when you're all done, and that's as big as you want it to be, you will bind off, which is making sort of knots along the top and kind of finishing it so it won't unravel. Alright. Well, it looks like I knit enough to make a little pocket square for my suit. Thanks for giving me a little crash course on learning how to knit. I got a little bit of work to do to get this vest together, but thanks for letting me join your knitting group. Keep practicing. So, finally on the sewing stage now. This entire process has been a lot more challenging than I could ever have expected, but how much more could there be? Next time on How to Make Everything, I raise silkworms, hunt deer for leather, and sharpen my shearing skills. This time on an alpaca. За яг тэгээ цаашид бол дараа нь бол бас нөгөө нэг торог нэгтэг өртөө байгаа шүү дээ.
Тэрнийг бас уг нь үзүүлэх хэлсэн л. Тэгээд бас дээрэс нөгөө хань ус ямааны наасыг авч яаж одоо нөгөө нэг даав нэгтэг тэр талаар харуулах гал. Тэгээд ерөнхийдөө дуслаа да. За тэгмэгцэг. За одоо эндээс нэг ганц юм хараад ингэж байна. Энэ болохоор ингэж байгаа байхгүй. Learn to be three basic viewing patterns for beginners гэдэг. Одоо энэ бас зөвхөн ингэж ахаад энэ шүлжмэл гэдэг зүйл чинь бас ахаад цаашдад их бас их олон янзын хээ угуулж гаргаж ингэ шүлждэг юм байна л да. Тэрнээс бол одоо ингэж нэг гурван энгийн гурван одоо шүлжээсийг бол одоо ингэж харуулъя, үзүүлъя гэсэн нэг юм л утгатай юм байна. За энийг үдчээд хэдүүлээ. Текст рүү орно. Sweeping loom will need 1x2s wire. За энийг бас ерөнхийдөө үгэн тавьчих. Nails, a pencil, a ruler, a hammer. За ингээд ирэнгүүт одоо бид нар энэ одоо юугаа л хийх гээд байгаа юм шиг байна да. Машина нэхмлийнхаа юм ийм л хийх гээд байна да. Юу гэж нэ ask guys question is so let's start the weaving loom. We'll need. За тийм weaving loom бол одоо шүлжмлийн машина бол хийхэд бол бид нарт юу хэрэгтэй гэж байна. Нэг юм уу хоёр одоо утас wire nails гэдэг юм л да. За тийм одоо юу хатаасрах уу маягийн хэрэг бол. За харанда. За ингээд иймэрхүү багажнуудууд хэрэг болж байна шүү дээ. За нэг юм шугам байх нь, нэг юм алах байх нь мэдээж ойлгомжтой. За нэг бах маягийн юм байх нь. And a drill bit for the screws. I took the two longest 1x2s and I laid the shorter ones on top. За ингээ хоёр одоо уртыгаа бол дорн тавиад хоёр богныгаа бол дээр нь тавиал. За ингээл хадаж таарах юм тий. I clamped the corners together and I drilled a pilot hole then drilled. За цаалханд ойлгомжтой. Here you'll see that I have two. За ингээд энэ хараа баахан нөгөө скрю хэрэглээд ирсэн шүү дээ. Скрю юу вэ? Ирэг тий? Шүрүп. Шүрүпүүдийг ингээд тэгээд дэрэлтэ зогсоочих юм байна л да. Тэгэлт нь ойод юу тогтоогод. Next up let's add the nails. I found this. За юу гэж next up let's add the nails upon. За хаад ясаах гэж чи тэмдэг тавиал. Энэ quarter inch part буюу 1 инч чинь 354 4.1 инч гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хэд гэсэн үг юм? 354-ыг хуваах нь 4. 48 нь 32. 49 нь 36. За энийг 8-аас 9 см-ийн зайтай л миллиметрийн зайтай болоод ингээм хэмжээс тавьж байгаа л үс тархан дээ. Once I have the mark down, I erased in between the lines for a cleaner look and I added the wire nails to each mark. I did this on both sides. I didn't like that the wood looked dirty. I liked that the wood looked dirty. So I painted the loom with a gray milk paint and I sealed it in with some polyurethane and I set it aside to dry. The next day, I finally started weaving. I tied the thread to the top left and looped the thread across two nails. Notice that I'm skipping a nail in between. За ингээд даав гэдэг бол явах нь шүү дээ. Энэ бол жижиг хэмжээний хөөрхөн даав ингээд уцаар явах нь тий. Хоёр талд нь ингээд татаа татаал ингээд явчих нь шүү дээ. Гэхдээ тэр доор нёгийг алгасаад байна шүү. Ярьж байна уу? Эхнийх нь эндээс явж ирээд тэрнийг ингээд амлангуудаа буцаж ирээд энэ дээр нёгийг ингээд алгасаж байгаа байхгүй юу? Нингүүтээ хоёрыг давхарлуулж буцаа явчих шиг харагдаж байна. Тийм байх тий. Хоёрыг давхарлуулж яваад нёгийг нь алгасаа явчих тийм байх. А нөгөө өнцг нь яах вэ? Маш их адилхан гарах байх. Тэгээ ерөнхийдөө бас агүй сайхан ингээд тайт буюу ерөнхийдөө тийм жоохон сул биш чивчэрсэн байдалтай болгоод их сайн гэж байна.
За адилах нөгөөт нь ч адилах юм. За ингээд л ерөнхийдөө бол тэнд нь авчихлаа уяал дуусгах нь дээ. And I grabbed my stick, aka the shed stick. За тэгээд нэг юм одоо юу нэг юм шоршиг юм бас ингээд авч яана л та. I actually used the dowel and I wanted to break it into a smaller piece, but it broke off at this angle instead, which turned out to be perfect for this project. I took that shed stick and I went over and under. За за ингээд одоо нөгөө дээгүүр дагуур нөгөө модоо ингээд шуургуулад өгөх нь тий. Shed stick гэж бодоод нэрлэдэг байна нэ. Each thread like you see here. I went ahead and prepped my yarn and here you'll see me wrapping the yarn around my forearm and I did this for about 100 times and bam, you'll have yarn that you'll use later on for the fringe. За одоо ингээд нөгөө тоо ингээд одоо бэлдээд ингээд уяа тавьчих юм гэсэн үг тий. За the for fringe I ate тэгээд энэ бас нэг юм цацаг мацаг маягийн юм гарах гад бас шиг байна. За ингээд одоо энэ одоо хаашийн нөгөө зүүгээ ингээд сүгүүлчихэд тэгэл одоо тэр дагуураа өгүүлэх юм бах та. The first technique we're going to learn is the tabby. I took the end of the yarn and I put it through the thread. Энэ одоо эхлээд одоо зүгээр тэр нөгөө нэг энэ нөгөө нэг бүдүүн одоо шуруудад тэр зай гаргаж өгөөд байгаа юм шүү дээ. Тэнгүүд нөгөө хуруугаа хийхэд энэ илүү амар болж өгч шүү дээ. Си энийг зүгээр төмөр утас хийжэл ганцхан татчмаар юм байна. Нэх юм уу хуруугаараа ингэж явж явах гэж саяны мод түлхэгтгчгээл үзүүр дээр нь жоохон зангидаад уртхан шиг нөгөө нэг гантайхан төмөрөөр татчихвал яг хурдан явах юм байна. Looked it toward the bottom of the loop. I went back over to the top and began the weaving process. Similar to the shed stick, you want to go through the thread like this. Once you get to the end of the row, you'll want to form an arch and use a regular plastic fork to divide it into threes and then press the rest of the yarn down. The first few lines will be really loose, but don't worry about it. Doing this arch technique will help you. За яг хөө ингээд одоо энэ зүүгээр явахч бас нэг төлөйн бас арай л амар л юм байна л да. Тэгэд яг хөө эхний нөгөө нэг хідэн мөр бол агуу тийм сул явна. Тэрэнд бол нэг санаа зовх юм байхгүй гэж тий. Тэгээ сүултээ бол одоо энэ нэг чангалдаг ямаар ингээд чангалаад ингээд явчихсан шиг байна. За. Тэгээд Then move on to the next row by going in opposite strands of the row. Oh, яг эсрэгээр нь явж байна. Хай нүгүүд дээгүүр нэхлээд явсан шүү дээ. Буцсныхаа. Нүгүүд буцхтаа яг тэр дээгүүр нь явсныхаа доогуур нь явж гарч байна шүү дээ. Тэгэж явд юм бэ. Чи бас их үчир нь яаж. And this is where the shed stick comes into play. It pretty much divides the thread for you so you can loop the needle right on through. Keep weaving until you have about 12 rows. And this section serves as an anchor point for the rest of the weave. To end the tabby weave, just string the yarn through toward the bottom of the loom and let the excess yarn hang. Next up, we're going to do raya knot, aka some fringe. I went ahead and grabbed three strands of the yarn and I found the center of it. Гурван судал юм уц гэсэн үг. Одоо энэ яг хөөе гурван игнээ уцсл гэж ойлгочтой. Гурван игнээ судлаар энэ одоо бас хээ гарах гэдэг юм уу? Фринж гэж үг нь бол энэ цацгал гэсэн үг л дээ. Нэг бас нэг хээ гэсэн утгаар хэлээд таасан юм шиг. I laid the center above two strands of thread and I fed the strands underneath on either side and through the middle. Pull the yarn out toward you, slide it toward the top. And then back down to tighten it. Here's another view from overhead. Аа, цацаг нь гарах, цацаг гаргаж байгаа юм байна. Одоо нэгтлийн бараг энэ чи тор маягийн юм нэхэд эхэлж байна гэсэн үг шүү дээ. Вэ баур. Ингээ хоёр утсын дундуур оруулж хагаад нөгөө цацгаа ингээ татаа гаргачихжээ шүү. Маш их сөрхий үг. Most likely have an uneven amount of thread and that's okay. Just add a knot on the last two
then again between each rhyonot going in the opposite direction. Одоо ахад нөгөө хоёр утасных нь хоорондоо татчих. Хараа. You really won't notice this when you start weaving. I had two rows of black and then I also did two rows of white rhyonots. За ингээд одоо энэ бас дунд нь ингээд ийм цацаг гаргаад өнгийн солиод явчихжээ л та одоо иргэд. Тэгвэл нөгөө усныхаа юу болохоо өнгийн өөрчлөлт дахиад өөр нөгөө шүжүүлэгээ явчих жоож. А ингэж байгаа дараа нь энийг хайчилж авах юм байна л та айгүй бодлоо. Beautiful cloud like weave called a pile. This cloud like texture is made. The pile is cloud like texture. За яг хөө энэ бас нэг юм хөвөн маягийн зулха маягийн нэг юм байгаад байна л та. За тэгэд энийг бас ашиглах нэ яаж ашиглах. It's a special material called roving. It doesn't tear apart under a lot of strain, but it will tear apart when there is a little bit of separation. I tore the length slightly longer than the loom and I separated the roving in half. I weaved a little and I pulled the roving through the bottom and then I made the first row the same way I did the tabby weave. Once I strung the roving between the rows, I grabbed a long paintbrush and I started twirling the roving along itself. Notice how I have a loop of extra roving on the side to allow for the pull of the loops. За нэг юм эрчлээд оруулаад ирлээ энэ хөвөн шиг. Үгүй яг яаж байгаа юм бэ? Э? Эрчлээс үүсгэж байгаа юм байна. За. Right here I'm taking out the paint stick, but I really recommend keeping it in and doing a string or two of tabby weave just to hold everything in place. I added some rhyonots and some tabby weave in both gray and black, and then I moved on to some more piles. I decided to get a little fancy and add a pattern, so I did two rows of piles and then a third row of pile, but I stopped midway through. And just like the regular tabby, to stop the roving, just pull the material through the bottom of the loom. After I made a pile pattern that I was happy with, I filled in the gaps with some tabby weave. This really isn't hard to do. Just weave in the empty areas. I continue making whatever pattern that I liked and I stop weaving. А ингээд ерөнхийдөө бол хээгээ бол ингээ гаргаад өгчих юм шүү дээ. Яг хээтэй юм гэвэл нэлээд ажиллагаатай л юм байна. За яг энэ бол ингээ шулуун шулуун хээ байгаа бол учиг дунд нь одоо нэг хэвсний хээ мэ шиг юм гарах юм бол жоохон нэлээд ажиллагаатай юм. I started taking the weave off of the loom and I cut the knot I made at the end. За одоо нөгөө нэгсэн юугаа ингээ авж дээ тий. And I used a fork to gently pry the loops from the nails. After everything was loose, I tied a knot on each of the loops. А авангуута тэрнийгээ болохоор ингээ гогцоог нь үсгэж зангидчихжээ. Loose tied knot on each of the loops. Бүх гогцоонуудаа ингэж зангидчих өгд юм байна л. And I repeated the same for the top. Хөөхгүй. Single thread and a loop for a secure hold since it couldn't hold on its own. За хөөхгүй үднэс үл ингэж төгс юм. The back of the wall hanging will look a hot mess, but I одоо нөгөө арталт нь буцаад нөгөө наач нөгөө доош унжсан байгаа шүү. Тэрнийгээ бас wall hanging will cleaned it up by tying some roving together and I also strung some yarn through the loops and cut off the excess. Энэ бас зүгээр ах хаад энэ хавта. За энэ ингэж байна. I was careful with this didn't strut pattern in front. Энэ дээр бол их одоо анхаарлыг бол хандуулдаг гэж байна л да. Яг тэр нэг өнгөн тал дээр байгаа хээг нь одоо алдагдуулчих магадгүй гэж тэр утгаараа энийг бас болгоомжтой гэж хавж өгдөг юм баха да. I cleaned up the loops on the top and I added this branch to the wall. Ингээс
cleaned up the loops on the top гэд. Яг нөгөө дээдлэл нь бас жоохон гогцоо мөгцөө үүсчихдэг юм шиг. Тэрний нь бол сайхан ингээд яндаж өгөөд тэгээ артлын хаашлал хийчихэж байгаа юм шиг байна да. I hope you like my take on this wall hanging. If you did, don't forget to give this video. Оо энэ бол яг уу ерөнхийдөө нөгөө нэг хананд өлөгдөг нэг юм одоо бас нэг төрлийн гоё юм л ингээ хийж байгаа юм байна. Big thumbs up, subscribe to this channel for more DIYs and don't forget to check out the blog post that I'll have. За. За ер нь бол Vimeo гэдэг бол нэг email process бол байх нэ. Одоо эндээс одоо ингээд бид нар ингээ хаарсан юм чи одоо энэс илүү юм бол үл хараад үл хэрэггүй хөө. Энэ бол одоо ингээд бас нэг дараагийн хувьд бүр нь явж байгаа. Ингээ татаад ингээ шийнэ гэх. За энэ дээр бол бас ингээд макрэм вив гэдэг ингээ бас ахаад энэ өөр нэг төрлийн бас юм шилжүүл юм байт юм бэ. За ингээд ер нь олон юм байх юм байна. За тэгэхээр одоо ингээ төлөө бас болоогүй. Ахаад нөө текст рүүгээ орохын өмнө текстэнд гарч байгаа ерөнхий утгаан бол одоо багш нь энэ дээр бас ингэж нэг шинэ үг хэллгүүдэд харуулъя гэж бодлоо. За нэгт нь болохоор одоо нийт нь буюу одоо саяны хэлдгээр энийг бол та нарыг бүгд ойлгочлоо. За энийг бол одоо нэхмэл гэж нэрлээд байна. Тийм үү? За тэнгууд одоо энэ дээр дараа л ингэж цаашаа орвол саяны энэ нөгөө нэхмэлийн одоо хэлбэрүүд бол ингэ гарах нэ. За энэ дээр болохоор easy neat and patterns for beginners гэд хамгийн анхны шатны одоо энгийн нэхмэл байна гэвэл. За ингээд цаашлаад энэ бүх юм руу орох юм бол ингээд нэхмэлийг яаж хийх вэ гэдэг тал дээр бол ингээд зөндөө олон янзын юу байна л та. Заах зарчмууд бол ингээд байж байгаа гэх нэ. За increase extension neat нэ гэ. За энэ ч бол одоо нэхмэлийн ойдлыг одоо юу яаж өгөх нэмж өгөх гэж байна. Тэгэхээр энэ одоо нэхмэлийн ойдлыг нэмж өгөх гэж яадаг юм. За энэ чи scarf knit pattern буюу оролт орох аргач гэдэг юм. Эхэх арга гэл. За энд болохоор бүр агүй сонирхолтой 5 янзын одоо 5 knit styles гэж 5 стилээр бол нэхнэ гэл ингээд. За ингээд цаашаа үзүүлэх гоё гоё сонин сони юм бас байхаар юм байна. За энийг бол нэхмэл гэж үзэж байгаа маа. За тэнгуй. За энд бас нэг юм гарч иж байгаа маа. Тэгэхээр энэ яг уу ерөнхийдөө бол фелтэн гэдэг маань болохоор ерөнхийдөө энэ эсхийрүүлэх гэсэн утгатай үг. За яг уу энийг бичээ авчнаа. Тэгэхээр бол яг уу эсхий хийхин тулд бол үндсэндээ ингээд шивж өгдөг бас их зовлонтой. Тэгэхээр энэ нь бол бас нэгтлийн бас одоо текстайл буюу буставу хийж байгаа хэлбэрэлтэй. Тэгтээ бол одоо манай сургуульд бол ийм бас хийдэг. Тэгтээ ийм амтэн амтэн шивж хийдэг. За тэгээд энэ одоо шивэх гэж нэрлэхгүй энийг бол эсхийрүүлнэ гэж бол нэрлэж байгаа ба. За тэгэхээр энэ бол бас нэг буставу хийх бол бас нэг ийм арга техник байна гэж. За тэгэхээр энд бол ийм нэхмэлийн бас нэг буставу хийдэг арга байдаг. А энэ тэгвэл бас ахаад юм фелтэн гэж бас нэг юм эсхэрүүлэх гэдэг арга байдаг юм байна. За дараа нь болохоор за энэ болохоор брэдэн гэдэг. За энэ бол ерөнхийдөө гизэг шүлж гэнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр мэдээж уцсыг барьж байгаа за хэдүүлээ ингэ чи дөө. Тэг ингээл харчихд бараг болох байх үү дээ. Аа энэ ат юу болчих вэ? Дөө. За яг хөө ингээл одоо шүлжж байгаа нь энэ. Тэгэхээр бол бас ингис игээ шүлжээд бол бас тийг юмэрхүү дааг бол бас хийж болохоор юм байна. Гэтэ ерөнхийдөө бол манайхан ингээд нэг гэрийн бүслүүр мүслүүр одоо янз бүрийн оосор бүчиг бол ингээд шүлж шийдэг те олон жирэм гэл. Аа тэнгууд энэ одоо жишээлбэл балон фабрик креэшн гэл бас ингээд нэгэн тийм брейд нь буюу юм шүлжих аргаар бол бас их олон төрлийн юм хийдэг байх нэ. За тэгээ энэ дотор нь бас энэ дөрвөр томох арга гэж байна. За 6-аар энэ бол 1 2 тий 3 4-өөр шүлжээд байгаа юм хэдэс. Томхоор ингээд юм бөрөнгө одоо ирчилсэн шүлжээс гарч ирнэ. 3-аар шүлжнэ гэж. За бүр ийм юм хүртэл хийчихсэн байж тий даа орчих нь хараа. Брэйтэн
rags гэл одоо энийг яаж хийх үг бол оруул энэ рүү ороод харах нь л тээ. Тэгээ яаж их зарчмын нөлөөд ингээл гараад. Энэ бол бүр ажиллагаатай. Энэ нарийн. За иймэрхүү маягаар болоод ингээд ян зүрийн одоо эндээс надад нэг санаа төрж ийн л та. Тэр нь бол жишээлбэл за брэйд нэхэр бол ийм. Тэгэхээр та нар одоо ингээд яг үний эрэхтэй бол маш олон загвар бол гаргаж болж байна. Бэлэн материалаар бол загвараа хийж болж байна. Хөсвөл өөрснөө гоё юм уцас аваад тэгээд тэр нөгөө нэг таны гаргасан өөрснөө чинь нөгөө нэг эскиз байж тэ. Эскиз чинь өөрөө тийм айгүй гоё юм эскиз байх юм бол тэрэнд чинь таарсан хэ фактуртай даван материал жишээлбэл олдохгүй бол та нар өөрснөө хідэн уцас аваад гэ гоё ингээд нэг хөөрхөн шүлжмэл хийгээд тэгээд бол тэр ховцаан бол хийх юм бол бүр илүү л одоо үн цэнтэй ийм л гоё одоо ховц болоод болох юм бэ. За тэгэхээр мэдээж шүлжмлийн технологи гэдэг нэг хичээл орно. Тэгэхээр та нар бол энийг бүр илүү сайн хийж сурах байх. Тэнгүүтээ тэрнийг ер нь бол ийм штэ хөвгтүүдээ. Урлаг эрдэм дээд сургуульд одоо үзэж байгаа хичээл болгон чинь амьдралтайгаа нэгт холбоотой байж ийж энэ амьдралд илүү үр дүн хүр гаргадаг байхгүй юу? Тэр нь одоо юу гэж үг юм хэр? Жишээлбэл одоо ингээд англи хэл дээр braid гэд нэг үг л үзлээ гэхэд тэрнийг braid нь хийгээл одоо YouTube руу ороод интернет руу ороод яг юу braid нь хийж ээ яаж braid нь хийдгийг воо нийт нь гэл үг үзлээ. Окей. You don't have to just talk in by using this word буюу энэ үгнүүдийг ашиглаж заавал ярих албагүй гоо адаглаад юу гэдэг you can research буюу судалгаа хийдэг байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр эн чинь бол чиний амьдралд илүү ойр илүү их мэдлэгийн цар хүрээг өгөх байхгүй юу. Тэрнээс ч зүгээр нэг үгийг хэрэглээгүй ч хэжсэн үг бол хэрэглээгүй л гэдэг. Тэр утгаараа бол үзэж байгаа үг хэллэг болгоно ингээд гоё өөр юм болгоод заавал цааш нь энийг хэрэглээнд оруулж харж ах хэрэгтэй. За тэгээд хамгийн багадаа бол судалгаа хийж харах хэрэгтэй. Тэгээд цаашлаад ярьж тэгээ бүр болохгүй амнаасаа унгаж хэрэглээнд оруулах бүр сайн. За тэрнтэй адилхан одоо ингээд шүлжмийн технологи хичээд ороход тас тэрнээ шүлжчдэг, нэгчдэг тэгээ бүх юмыг ингээд агүй гоо яг практик амьдрал дээр хэрэглэх юм бол илүү үр дүнтэй. Одоо зураг зурж гэж бас л дандаа юм прагматик хэрэглээ тал руу гоохгүй. Та нар ингээд нэг өнгө тавина. Нэг уран зураг зурна. Аа уран зурагаас гарч иж байгаа өнгийг би ховцсон дээр буулгавал энэ ийм гоё өнгө. Ингээд хослуулбал энэ одоо загвар эскиз бол ингээд гоё болно гэв. Дандаа тэр болгоо чи ингээд хэрэглээнд орох хэрэгтэй. За тэгэж чадах юм бол тэгээд perfect. За тэгэхээр англи хэллэгч мөн ажиллах та нар тэгэж өөрийнхөө юу гэдэг хэрэглээнд ингээд оруулж одоо үзэж гарч сурж судалж байгаарэ. За тэнгууд одоо хэдүүлээ энд ингээл зөвхөн нэг брэйд нь хийх. Энийг бол зүгээр зөвхөн брэйд хийсэн байгаа шүү дээ. Энэ бол ямар нэгэн одоо төрөөний шиг нийт нь хийгээгүй, фэлт нь хийгээгүй, зөвхөн брэйдэр энийг одоо гараад ирж байгаа шүү дээ. Энэ бас гоё ажил шүү. Нара. Өстө сүртэй ажил байна. Ингээд гэртээ ингээд тавьчлаа. Ингээд тав болгоныхоо доор сүр тавьчлаа. Кичнээ гой харагдах уу? Ингээд нэг 6 гэр бүлтэй хүн бол амуултай айл бол 6 хийгээл тавьчихна. За ер нь хостолоод нэг 8 хийгээ тавьчихвал хүн амт ирсэн ч гэсэн гой явахгүй. Адаглал ширээн одоо юу гэдэг цайр заавартахгүй. Гусаад байхгүй гэл ингээл. Тэнгүүтээ бас хөсвөл ингээд нөгөө нэг зарим юуноос айгүй халддаг штэ. Айгууд чинь те. Тэнгүүт нь тэрэнд нь таасны хөөх ингээл ийм бүтээл хийгээл тавьчихд ямар ч асуудал байхгүй болчихсон байна. За гих мэтлэн бол олон янзын санаа бол урган гарна уу. Тэгэхээр бол хичээл болгон дээр орж байгаа үг хэллэг тэр болгон болоод өөрөө одоо энэ хар ингээд нэг юм бүс хийгээд эсвэл ингээд нэг юу хийчих чинь шүү дээ. Өөргөвчний одоо нэг юу ч. За тэгэл одоо энэ брэйд нь хийх юм арга техникүүд энэ байна шүү дээ. Textile brain patterns ток та ингэж хийн ингэж хийн гэдэг амар айгүй олон гоё янзыг брэйд хийх арга технологиуд жишээлбэл байна. За тэнгуут нь жишээлбэл одоо брэйдин
technique for rope гэдэг ингээд орнгууд пуа гэдэг ингээд гараад ирэх байхгүй. За энэ рүү ороод үтэнгүүд дөрвөн уцаар шүлжих, зургаан уцаар шүлжих гэж ахаал одоо ингээд ингээд явчих байхгүй. За одоо энийг тэгвэл 6 strand braiding гэдэг ингээд. Тэнгүүд яаж хийх үгүй л зөвхөн энэ одоо энэ уртлынхын солиод 4 strand 8 strand болгох чинь л пүн. Воо тэгэхээр ингээд энийг ийш нь ингээд явж болж байна. Ер нь бол бас гоё юм аа гоё. Залуу байхдаа л ер нь хүн юм уу сурна шүү дээ. Одоо ингээд та нар энийг сурцсан байхад маамуу чинь ингээд нэг 3 настай болоод ер нь гар хөл нь өтөөл эхэлж байгаа шүү дээ чинь. Тэнгүүт нь маа нэг даавуу өгөөд али энийг ингээчээр юм уу 3-аар заагаад өгч. Дараа нь 4-аар заагаад өгч. Юу тэтэр чинь зүгээр айгүй нэмэртэй болж шээ та нарын хувьд бол ингээд. Одоо энэ ингээ айгүй гой томж шээ дараа. Энэ урлаг байхгүй ингээч юм хийнэ гэдэг чинь. Жишээлбэл одоо энэ яг ингээд нэг гой сураар ингээд зангидцээ нараа. Давхар ахаад цааталт нь ингээ голдн ийм бас өөр ингээд нэг уяа өгчсэн баг шээ. Тэгээ уяагаа тоорлоод энийг шүлжчих тийм биш юм шээ нараа. Хав гэл ингээд ороо шээ. Одоо энэ үгийг харангуйтаа пумпан. Аа ингээ хийчихдээ. За гих мэтний сайхан сайхан юм бол байна оо байна бай. За тэгэл ингээл цааш. За за энэ халуурхаа байли. За цаашлна. За тэгэхээр энэ плейтн гэдэг энэ бас нэг маягийн юм шүлжих маягийн аргыг болоод бас плейтн гэж нэрлэдэг байгаа. За тэгэхээр санитер брейтн гэдгийг чинь ерөнхийдөө бас нэгэн одоо хэлбэр нь. Гэхдээ одоо энийг бас нөгөө үсэн дээр л ерөнхийдөө гаргаж ирээд байна л та. Одоо жишээлбэл энд одоо яаж вэ? А үс үсийг бол одоо ингээд хичнээн янзаар плейт нь хийж гаргаж ирж байгаа. Тэрнтэй адилхан одоо энэ ч бол ингээд стро плейт нь гэдэг ингээд ороод ирчих واخгүй шүү дээ. Стро гэхэл одоо воо. А нөгөө юугаар юу гэдэг лээ. А нөгөө нэг зэгс мэгсэр гэл. За тэгэхээр ерөнхийдөө энэ хавтгай маягаараа бол шүлжээд ирэхээр одоо энэ ч бол плейт болоод эхэлж байгаа. Миний хувьд бол харагдаж байна л да. Тэгэхээр яг уу энэ төрөний нөгөө нэг брэдн гэдэг томох маяг юм болж байгаа юм байна. Ингээд ирэхээр шүлжих маяг юм болд юм байна гэдэг. Ингээд энэ дотор нь ингээд гоё харангуут энэ агүй олон гоё техникүүд бол ингээд байна л да. Тэгээд одоо энэ малгайг бол ерөөсөө шууд ингээд шууд шүлжээд малгай хийчихэж шээ. Тэнгүүд how to гэж малгай яаж хийх вэ гэдэг. Ингээд ингээд хийнэ гэж юунаас ч гараад ичих. Юу гэдэг лээ. YouTube-ээс ч Аш чэдүүд юм хэнэ ш. How to play the hat. Пупа. За энэ Platinum Garment гэж янз шиг. Энд дээр юу гэж байна? Hat makers гэ. За одоо ингээд энэ рүү ороод ингээд харах юм ш. За энэ дуугаар хаач. За энэ амок. А энэ өлегтэй юм байна. Тэгвэл энэ дээр гээл. За энэ одоо баахан малгай ингэ шүлжчихсэн юм шиг. Traditional weave нэкор нэг. За гэх мэтлээ ингээд цаашаа халуураад ямыг судлал их зүгээр байгаа юм да. За дараа нь бас энэ бас нэг юм өөр төрлийн бас юм нэхэс байгаа юм л да. Tablet weave нэгэд. За тэнгууд одоо энэ tablet weave нэхэр бол одоо ерөнхийдөө бол ингэж одоо бас их төвөгтэй хээ угалж оруулж одоо ингэж нэгтэг лими нэхэсэл байна гэж бодлоо багш нь бол жишээл хараад байна л да. За одоо энэ color гэдэг энэ хараа. Энэ дээр бол бүр ингэж ялгаа нь байна шүү дээ. Color code гэдэг энэ өнгөтэй color ингэж нэгч өгдөг. Тэгээ tablet view нэхэр одоо ингэж ийм одоо хэлбэрийг ингэж гаргаж өгч байна. За дараа нь энэ chart and patterns гэдэг Тэгвэл энэ одоо хээнүүдийг хэрхэн яаж нэхэх үг айл ингээд ороо харахгүй. Ахаа заавар нь байж ах ши. За энэ бол одоо юу вэ? Ингээд нэг юм сум маягтай ингээд хоёр талд нь ромб маягтай гаргаж ирхий гал таблет вивэн гэж бодоод нэрлэдэг юм байна л та. Тэнгүүд дунд нь энэ хараа. Энд нэг юм баахан юм нэг юу байгаа дгүйч 1 2 3 4 5 6 айгүй олон хавчуурга байгаа дгүйч. Энэ хавчурганд оруулаад тэгэл яаж ашиглаж нэхэд байгаа. Ингээл
энэ рүү орнгоот step by step гэл одоо энэ дээр ингээ орнгоот гарах нь л дээ таблет нэхэсийг алхам алхмаар нэхэх нь гэл. За тэнгуут энэ ишэд бол номол байна л да. Тэнгуут одоо ингээл таблет view нь гэл ахаал YouTube руугаа ороод ингээл харахад гараал ирнэ шүү дээ. Ер нь бол за гээд энэнийг орхио. Ингээд тайвал тэгэл гарах л юм. За энэ нэмэгтэй бол одоо ингээд зааж өгөх юм байна да. Ингээд энэ хараа энд нэг юм оруулаад энэ гогцоо тийш нь оруулаад ингэж нэхнэ гээд. Ингээ байж шүү дээ нараа. За энийг ирээд энэ хальт харцгаа. За энэ яагаад дуу байхгүй болчих вэ? Дуугүй юм байна. За нэг хөзөр ингээд ашиглаад явчих жоом биш үү? Дуулаад цоолох юм дээ. Энэ одоо ингээд сая баахан юу гаргачаад ABCD гэсэн дөрөв юм байгаа даа шүү дээ. Тэнгүүтээ ахаад энд ч нөгөө тоонууд нь байгаа даа шүү. Тэнгүүтээ эндээ одоо бодоод энэ юугаа хийх гэж байна. Ингээд нэг өнг гаргаж өгөөд байгаа. Ингээд нэг схем. Тэгчээд яах нь вэ? Энийг яач юм сая? Тоолж дээ тий. 8 ийм улаан 24 ийм цэнхэрл байх юм байна л та. 48 32 гээ. За тэгэл яха. Эх. Аяр. Гороо зүр бараа. 8 бараа. Ачаа. Харин дөрөв арах юм байна. Арай, харин гур харин дөрөв арах. За яг энэ. Нэг руугаа одоо нэгийн эй руугаа улааныг хийх юм. Сүгэлхэр юм шиг байна тийм. За тийх бах та. За та нар илүүсээ анхаарах. Эхнээд бол нэг ойлгох та нар шиг хурдан ойлгохгүй шүү. А дээрээс нь доош нь хийж өгөх үнэ. Гадна талаас нь гэсэн үг шүү дээ. Фото талаас нь. Хоёр зөвхөр олж. Столгаар юм өрийм. За ямар ч гэсэн нэг нь улаан орцсон нь бол тэгэл одоо A1 тэнгуут нь B C D нь болохоор а зинхрээр л явах юм байна л да.
дараад л явж байгаа юм шиг зөвл явж байгаа юм байна. За ингээд цаахан зурцж байгаа л ингээд үзчих юм биш үү? Зэ одоо юу болчих вэ? Нөгөө тийш нь сум нь гарч. Сая эхний дөрөв нь ийшээ байсан юм ба штэ. Гадна талаасаа. Дараагийн дөрөв нь нөгөө тийшээ болохоор ихэр яах вэ? А дотор талаас нь юм шиг. Ойлгодгүй та нар юу гэж ойлгож байна? Энэ одоо яагаад яаж хийгээд байгаа тэр голоор нь? А? Юу таа уу хийдэг шиг нэг босоо хүн доо хийдэг шиг юм байна. А? Энэ төрөний энэ дээр машин дээр сүлжүүлэн машин дээр нөгөөс нь хэвтэй болчихсон юм тий? Аха. Гэхдээ энэ бол хамгийн гол нь тэр дээдлийн дөрвийг энэ яг хаавар нь яаж хийх юм? Яа мэ юу? Тихий голоор нээх юм болов? Үгүй хаа. Яа, энийг бас анхааралтай харав. Яг л голоор нээж байгаа юм дий. Тэр дээр ингээд даашааш нь эргүүлээд байгаа шүү дээ хүмүүс. Аа. Тэр өөр ингээд модоо ингээд. Харин тэр нэг дээдлийн юм чинь ингээд дээш доош нь эргүүлээд байх шиг бахи. Тэ? Харин нэг болоо. Э? Утасыг зүгээгээд ингээд ингээд утсан давхар гаргаж ирсэн шүү дээ. Тэгэхгүйгээр дээдлийн эргүүлээд тэгээд байгаа юм шиг. Тэгтэл бас тийм л байл л да. Дараал нь 8 гэсэн хэрнээ. Тэгэд энэ айгүй бүр яг юм амар болчих жоох байхгүй. Тэг тэр дээдлэхийг нэг эргүүлээд нэг доош нь харуулад нэг дээш нь харуулад авах юм уу да. Тэгж ойлгоо.
Тэгээд одоо доош нарахчих. А нэг энэ талаас нь ордоод нөгөө талаас нь ордоод эргүүлээд ингэж хоёр талаас нь шилжээд байна. Олон юм одоо яаж хийгээч вэ? Энийг энэ агуу сонирхолтой бол дөрөв хаатнаас нэг техник байна да. Тэ? Нингээ сураад авчих бас хоёр. Саяны тэр нөгөө шүлжээсээ хийхдээ л тэр нэг схем гаргаад хийгээд ирсэн санаж байна уу? Аа. Тэр схемэнд л байна. Шүлжээс нь ингэж орно гэдэг. Тэгээ саяны тэр нөгөө нэг дээш доош нь хөдөлгөөд байдгийг тэрний л учрыг нэг сайн олчихсан бол энэ бол бас атайхал юм. За ингээд таблет вивэн гэдэг бол нэг юм байдаг хани. За дараа нь. За энэ таблет вивэн хаалаа. За backstrap weave нэгээд за энэ бас нэг юм байх нэ. За энийг одоо таад ингээ ерөнхийдөө бас номон дээр орчуулга хийж явах явцтай бас ингээ судлаад үзүүл үзээрээ. Тэ энэ бодвол бод ард нь бас нэг хэмээ гараад юм уу яад ингээ нэг юм л төрлийн юм бол байгаад тийш үү заяа. За. За тэгэхээр ер нь бол одоо нөгөө нэг plain weave буюу ерөнхийдөө цулгуй гэсэн юм утгатай. Тэгэхээр үндсэндээ нэхмлийн одоо шүлжмлийн шин дотор нь болохоор одоо яг хөө ингээд нэг жишээ татаад болвол нэг юм гурван юм шүлжээс байна гэж байгаа байхгүй. За тэгэхээр энэ нь болохоор одоо бид нар бол цулгай гэж орчуулахгүй л дээ. Энийг бол одоо тэр саржин гэж нүү эсвэл юу нэ гэж нэрлэнэ. За энийг бас дараагийн сатин гэдээ бас нэг ийм төрлийн бас нэг юм тэгхэс байгаа даа байхгүй. Сатин гэдэг. За тэгэхээр энэ сатиныг нэгтгэв бас нэг юм одоо энэ вэ шин хараа. Одоо энэ нэг юм цэгүүдийг харж байна уу? Нэг алгасаад хааш ингээд ийшээ хоёр алгасаад ингэж ороод тэнгуүтэй энэ ч 1 2 3 4-ыг алгасан гута ийшээ ороод энэ дахиад 4-ыг алгасаж ингэж ороод ингээд 4-ыг алгасаж явахыг бол жишээлбэл сатин нэхэс гэж байна. Тэнгуүт энд болохоор одоо энэ л айгуу тат харагдах байх тал гэж бодож байна. Энд болохоор одоо хааш Юурээс нэгийг шууд баг хамгийн easy хэлбэр нь энэ л яваад ах шиг байна л та. Дээгүүр доогоор шилчгэр. Инглээр бол шууд цулгуй буюу ингийн нэхэс болж өгч л байгаа юм шиг. За ингээд ороод ирэхээр энэ одоо сарж марж нь болох нь. Тэгээд энэ нөгөө сайхан эдрэгээ ингээд зургийг харцгаад дунгаа огшоосоо сайхан асгуур цаатач аягуугаа хилээд өгч нь. Твэл гээд За энэ болохоор ингээд наагуур цаагуур нь хидээр орж хидээр гарч ийн гэж. За үндсэндээ бол нэг иймэрхүү гурван төрлийн л ер нь бол бас ийм нэхэс бол байгаад ашиг байгаамаа. Тий. За тэгээд энэ нэхэсийг бол бас та нарыг сайн сайн тэгээд шүлжмлийг бол сайн судлаарай. За тэгэхээр яг нэг фрагмент гэж байгаа. Энэ фрагмент гэдэг нь бол ерөнхийдөө өөр юмны өөц гэсэн үг байхгүй юу? Тэгээд яг хөө нэг ийм юм бас байдаг юм байна. Энэ дотор about 12 threads for 9 threads гэд 1 см дотор үндсэндээ 9-ийг харьцахад 12 утсаар ойсон нэг ийм олдмол бол олцсон байдаг байхгүй эртний олдмол. Тэг би бас тэр олдмолын нөгөө дээр нэг олж ирсэн. Одоо болохоор яг хаа нөлөө ямар яаж хаагаад олчлоо би одоо бас санахгүй л байгаа даа л та. Нөгөө урдны нөгөө нэг ийм хайж олж ирсэн. Тэгээ нэг бүр дээр үеийн одоо тийм вив билсэн баггүй. За тэгэхээр энийг бол одоо хөснө яг санахгүй байна. Тэгээ эхний нэг тийм олдур байсан юм аа. Тэрнийг би гаргаж ирэх гээд. За яг хөө флакс гэж бас нэг ерөнхийдөө бол энийг бид нар баг хичээлийн баг хамгийн ихэнд шахуу үдцсэн.
Тэр нь юу гэхээр угаасаа ингээд эхлээд энэ ургамлаас ингээд нөгөө юугаа энэ гаргаж авдаг гэдэг хэжсэн шүү дээ. Утасныхаа юу гэрэмэл хийхэд бол хайлсын байдаг юм уу юуг нь байдгийг. Тэрнийг авчиж ургамлаа одоо утасаа гаргаж хийжсэн шүү дээ. Дараа нь бол ноосноос хийнэ барина гэж ярьжсэн тэр бохгүй. За тэгэхээр яг өөрлөлийн лүүн буюу одоо лүүн буюу эртний одоо нөгөө нэг шүлжмлийн машема нь бол нэг иймэрхүүл байж тээ. Одоо нэг ийм жоохон бүдүүн хатуу нэлээ ийм том. Тэгэхээр яг бүр эртнийх нь бол одоо шийдүүд ингээд энд хоёр хүн ажилддаг байсан ингээд байгаа байхгүй юу энэ дэр чинь. Тэгээ нэг нь ингээд босоог нь хийнгүү нөгөөх нь хөвтэйг нь хийдэг ч юм уу. За эндээс ингээд цаашаа харвал бас нахтай амгаар бол гарахаар л юм шиг байна. За тэгэхээр одоо бивэн машинери гэдэг одоо энэ болохоор бүр ингээд илүү одоо технологи тал руугаа хөгжсөн байж байгаа шинэ. За юм байсан юм байна. За одоо энэ бол бас ингээд нэг төрлийн бас юм нэг нэхэмлийн шилжмлийн ингээд машин болоод өгчөө арга техник нь өөрчлөгдөд одоо ингээд том том даваа нэхэхэд хэрэг болж байна. За одоо бүр сүйдээ бол энэ бол бүр карпат гэж шүлөө ингээд энэ бол хевсний одоо тийм тэхмлийн шилжмлийн машин юм шүү дээ. Өөр юм уртаар ингээд явж өгнө гэсэн үг. За ингээд бол энэ шилжмлийн бол бас л эрдэм юм аа. Энэ шилжмэл хийнэ гэдэг чинь. За тэнгуут одоо юу яд юм аа. Та багш нь үндсэн текст рүүгээ одоо орондоо. Тэнгуут танча гоор мөхч хатан дээр холын харин долоо мөх өндөрл залзээ. Ангаа ороод ич байгаа юм байна тий. За. Тэнгуут одоо ине 13 аа гэж. За ингээ ороод. За тэгэхээр би юм. За тэгэхээр ингэж байна. Би юм is a method of textile production аа гэж. За энэ нь юу болчих юм бэ гэхээр одоо шүлжмэл гэдэг нь бол нэгэн төрлийн арга юм аа. Юуны арга юм бэ? Of textile production буюу одоо бүс бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг одоо хийдэг нэгэн төрлийн арга юм аа гэж. За энэ нь болохоор гээд энэ production яаж хийх гэхээр хоёр утсыг бол одоо утас юм уу, yarn юм уу, thread гэж байгаа юм л да. Yarn гэхээр ерөнхийдөө нэхмлийн утас. Thread гэхээр ерөнхийдөө ойдлын утасыг хэлээд байгаа. Гэтэ хамаа ахгүй ерөнхийдөө энэ нэхмлийн утас юм уу, ойдлын утасыг бол яагаад хооронд нь interlaced right angle буюу одоо зөв үнцэг гаргаад хооронд нь interlaced буюу шүлжиж өгнө гэж. За ингээ шүлжиж өгсөний ард дээр бол энэ яах вэ? To form a fabric or cloth буюу за давуу материал бол одоо бий болж байгаа маа гэж. За тэгэхээр энэ бас л ерөнхийдөө бол fabric гэхэр нийтлэг шин чанар, cloth гэдэг нь бас л давуу гэсэн утгатай юм даа. За тэнгууд үүнтэй төстэй одоо similar methods бас байна гэж тий. Одоо энэ юутэй weave-тэй төстэй. За тэрний хэлбэрээр дөнгөөсөө баг утгаар нь үзчихлээ тий. Нийт нь. За ингээд шүлжмэл эсгээр үлдсэн. Дараа нь энэ бас нэг шүлжмэл том томлт автоогаар шүлжих. За одоо юу гэдэг ингээд ороод ичих. За тэнгууд энд одоо юу байсан юм бол доо. За энд юу байсан юм бэ? Хараа. Окей, similar mass нийт longitude аа энэ бол нөгөө нэг юу гэж байсан юм бэ? Одоо энэ уртаашаа утсна гэж байгаа. Энэ longitude гэж одоо юм уу байна? Энэ уртаашаа утсыг нь бол одоо нөгөө weft гэж нэрлэнэ. Weft-ийг нь тий. За ингээд босоог нь энэ босоо шүү. Босоог нь болохоор энэ юу гэж нэрлэнэ? Warp гэж нэрлэнэ гэсэн шүү дээ. Санаж байна уу? Босоог нь. За тэгээд харин хэвтэ нэхэс энэ бол одоо weft гэж нэрлэх бөгөөд нөгөө талаас энийгээ бол fill-н буюу одоо дүүргэх нэхэс гэж бол шүлжмэл гэж бол нэрлдэгэ гэж. За тэгээд cloth is usually woven in a loom. За мэдээж давуу бол ихэнхдээ бол яах юм хэл ийм нэхэмлийн машин дээр бол одоо ингэж нэхэгддэгэ, шүжлэгддэгэ гэж. За энэ нэхмлийн машин гэдэг энэ зүйл чинь бол нэгэн юм девайс юм а гэж. За тэр нь ямар одоо тийм
юу юм бэ? Багаж хэрэгсэл юм бэ гэхээр тэр нь Holste Warp Threat буюу одоо нөгөө босоо утсан болвол байрлуулж өгд юм а гэж. Тэгээд босоо утсан болвол энд одоо нэхмлийн машин дээр зоогоод өгснийхаа дараа Fallen Threat за Wound Through гэм буюу одоо нөгөө нэг утсныхаа дундуур болохоор одоо хэвтээ утсаар болвол ингэж одоо дүүргэж өхнө гэж. За тэгэхээр даавуу бас тууз гэж бас байна гэж. Энэ нь одоо яг юу гэсэн үг юм бэ гэсэн чинь Mid definition cloth can also be made using other methods including tablet view. А тэгэхээр энэ одоо бас юм туузан даавуу гэсэн юмнууд бас байдгаа гэж. Тэр нь яа гэхээр бас өөр одоо нөгөө нэг нэхэмлийн одоо юм төстэй аргуудыг ашиглаж одоо хийгддэг тийм одоо төрлийн аюугаа болохоор туузан даавуу, даавуу тууз гэж нэрлэнэ. Энд нь бол одоо жишээлбэл саяны бидний үздэг таблет вив нь бол орж байна. Бэкстрэп орж байна. За өөр бусад одоо юм нэхэмлийн төрлүүдээр бол тийм даавуу туузан одоо туузан даавуу бол хийж өгдөгөө гэж бол одоо энэ ч ярьсан байна те. За хэвчлээ тэрний сайн үздсэн учраас бол илүү бас ойлгомжтой байсан болов уу гэсэн ойлгож байна. За тэгэнгүүт дараа the way the war film threads interlace with each other is called weave гэж. За тэгэхээр бол энэ ойлгомжтой. Нөгөө нэг warp буюу босоо. Тэгээд weft буюу нөгөө film одоо буюу хэвтэ утснуудын хоорондын шүлжиж байгаа бие биенээ шүлжилтэж байгаа энэ одоо арга техникийг бол одоо үндсэндээ вив гэе шүлжмэл гэж болов нэрлэдэг байгаа маа гэж. За цаашлаад бол majority of wound products created with one of three basic буюу одоо ихэнх гэсэн үг байна шүү дээ. Ерөнхийдөө majority голлох. За тэгээд ийм хөвөн даваа материал одоо хийдэг одоо голлох одоо үндсэн бол one of the three basic үндсэн гурван арга барилын нэхэмлийн бол одоо болвол юу байдгийг нэг нь юу юм бэ гэхээр мэдээж энэ вив нь болж өгнө. А энэ нь бол үндсэндээ дотроо одоо нэг гурван арга техник байдаг гэдэг нь болохоор нэг нь болохоор одоо энэ сатин а нөгөөх нь твил за эсвэл одоо энэ нөгөө плейн вив цолгой одоо нөгөө сарж нэхэс сатин нэхэс ёрог нэхэс гэж энэ гурыг за энэ нь баг ёрог юм байна да. Энэ за тэгэл энэ нь бол сатин энэ нь сарж юм байна гэж ойлгоё. За тэгээ салт энийг бүр тодруулаарай. За ийм бол гурван арга техник байдгаа гэж байна. За тэгээ хөвөн даавуу бол цулгуй байж болно. Эсвэл яд can be woven decorative artistic design буюу ийм чимэглэлтэй юм уран сайхны одоо юу гэдэг юм дизайны бол бас харуулсан бол бас байдгаа гэж. Ингиж бол хийж өгнө. Энэ нь айгүй хэцүү байлгүй шүү дээ. За тэнгүүд ингэж байгаа. There are some indication that weaving was already known in the Yuni era чи. За энэ палеонтологийн үе ч юм уу, Yuni үе ч гэдэг нэг юм үе байх нэ. За Neolithic юм уу, палеонтолог, палеолитик хоёрын аль нэг үе шүү. За тэгэхээр та нар өөрөө угаасаа сонсоод тэрнийг бол бүгэлчин үү. За энэ үеэс бол одоо палеонтологийн үеэс бол одоо хэрэглэж байсан гэдэг бол ийм одоо хугатхан одоо байдаг аа тий зарим одоо нөхдүүд одоо олдуурууд бол тэрнийг заан илэрхийлдэг. Тэнгүүд хамгийн ихний одоо одоо эртний олдсон тэр олдуур бол бүс бараа бүтээгдэхүүний одоо нэгэн одоо тийм жижигхэн хэсэг болоод олдсон. Тэр одоо төрөний энэ дээр гарсан да нөгөө нэг өөдс гэсэн нэг юм байх хэвээр одоо shit distinct dwelling war за энэ дээр алгаа. За ямар ч усник тийм алдуур болсон байт юм байна. Тэнгүүд зайлын энэ зүгээр басна харчихъя л та. Textile production гэдэг бол Theoretical some indication view known paleolithic era юм байна. Earliest known neolithic textile production аа textile production гэсэн байх шүү. Бүс барааны одоо юу л гэсэн үг л те. Бүтээгдэхүүн бол энэ бас нэг үеийн үе юм байна. За энэ бол хаанаас олцсон гэсэн чинь 2013 онд бол олцсон. Гэхдээ энэ бол одоо бас нэг юм оо буурал буюу булснаас бол олцсон байт юм байна л да энэ хөвөн даав. За тэгээд ингээд цаашлаад бол бас өөр одоо шин иргэншлийн үеийн одоо
алдварууд бол бас зөндөө болоод энэ Шивцэрландаас бас олдсон байдаг гэдэг. Тэгээд түүнээс гадна бол бас өөр нэгэн бас нэг өвөрмөц одоо хилтерхий одоо нэг фрагмент гэж ийм биш. Неолитикийн одоо үеийн одоо шинэ одоо даавны одоо хилтерхийний өөчсөд бол бас ингэж олдсон юм аа энэ фам гэдэг газраас гэж. Энэ нь болохоор одоо манай эртний өмнөх 5000 жилийн тэртээ үйлдвэрлэж хийсэн даавуу гэж бол одоо энийг бол нотлоод байгаа юм байна. Тэр нь бол одоогор бол манахаар бол одоо 7000 жилийн тэртээ гэдэг нь бол энэнтэй ингээд таарж байгаа юм байна л да. Тэнгүүт энэ даавуу маань болохоор одоо юу байсан гэхээр about 12 threads by 9 threads гэж байгаа. Тэгэхээр 12-ыг хайцах нь 9 гэсэн хэмжээтэй бол 1 см дээрээ бол ингэж бол нарийн ихэлтэй бол нэгэгдсэн байдаг гэж байгаа. Тэгэхээр их одоо шигүү нэхэж төгсөн даавуу болж өгч байгаа л да. За тэгээд бол одоо Египттэстэн буюу Египтэд манай эртний өмнөх 3600 жилийн тэртээ бол ерөөсөө одоо гол хэргэлдэг байсан одоо метрал нь бол одоо энэ флакс юм а буюу одоо нөгөө нэг ургамлын одоо тэр гадна одоо хайс ширхэг болоод болж өгч байна хайстэй. За энэ нь бол одоо тэгээ сүдэн нийлийн хөндөй буюу ийшээ бол тархан төгөж хэрэглэгцээ. За ингээд through the wool become primary тэгээ сүлд нь бол одоо энэ нос бол бас айгүй хэрэглэгдэж эхэлсэн байнамаа гэж. За энэ нос хэрэглэгдэж эхэлсэн нь бол одоо манай эртний өмнөх бараг 2000 жилийн тэртээс болоод одоо ингэж бол хэрэгсэн нь бол бас тогтоогдсон байдаг тийм. За тэгээд бол одоо ийм олон ийм одоо бүхий л одоо агуу одоо соёл иргэншлийн үед бол бивэн буюу энэ одоо шүлжмэл гэдэг одоо энэ зүйл маань бол маш их өргөн тоохоод хэрэглэгддэг байжээ. Гэхдээ бол энийг бол одоо яг хаана одоо хин гэж нөхөр бол анх гаргаж ирээд хийцэн гэдэг нь бол тодорхойгүй байдаг гэж тийм. За тэгэл бүр эртний одоо энэ одоо нэхмлийн машин дээр бол хоёр хүн болоод ажилладаг байсан гэж. За нэг нь бол одоо юу гэдэг нь нөгөө утсыг ингэж хөндлөн оруулж өгдөг байсан. Нөгөө хүн нь бол татаж өгдөг байсан юм байна. За ингээд бол даавууг бол одоо энэ эртний одоо нэхмлийн машин дээр хийдэг байсан бол сүулдэ бол одоо энийг бол юу яадаг гэсэн. Энэ нөгөө нэг ийм нэхмлийн машин дээр хийхэд даавууны урт бол өстой чөлөөтэй байдаг байсан боловч нөгөө өргөн энэ нь бол хязгаарлагдмал байдаг байсан багхгүй. Тэнгүү сүулт нь техник технологи хөгжөөд ирсний дараа бол өргөнийг бол 4 м 4 м 6 м 6 м хөсөн хэмжээгээр бол өргөсөж өгөх боломжтой болчих юм аа. За тэгэхээр энэ бол яг үү те ерөнхийдөө бол эрт үед бол энэ шүлжмэлийг бол энэ хүүхдүүд болон боолууд бол их хийдэг байсан гэж байгаа.